Энэ форум бол одоо маш их одоо илүү гарц шийдлийг эрэлхийлсэн, энэ жижиг дунд үйлдвэр үйлчилгээ эрхлэгч нар тулгамдаад байгаа олон асуудлуудыг шийдэх, өнөөдөр энэ тээврээс өгсүүлээл, хил гаалиас өгсүүлээл, бараа таварын үнийн өсөлтөөс шалтгаалаад банкны зээл, зээлийн хүү, дээрээс нь түрээсийн өр, татварын өр, нийгмийн даатгалын өр гээл одоо маш олон өрүүд байна шүү дээ, тий. Манай зарим баялаг бүтээгчид холбоон дээр ирээд ярьж байгаа. Урд хожид өрөнд орж үзээгүйгээрээ сүүлийн 2 жил өрөнд орлоо. Яагаад вэ гэхээр ажилтныхаа цалинг л тавьж байвал ажилчдаа л хадгалж үлдэж байвал болоо. Тийм учраас цалингаа тавиад цаана нийгмийн даатгалын асар их өртэй болж байна. Тэгэхээр энэ одоо олон одоо дарамт, олон одоо юмнуудыг одоо бид нар шийдэх хэрэгтэй байна. Дээрээс нь одоо ингээд экспорт хийдэг компаниуд байна. Мөн одоо томоохон одоо зээл авчихсан, долларын зээл, еврогийн зээл авчихсан, нөгөөдөхөө Монгол мөнгө рүү хөрвүүлж чадахгүй байгаа ч гэдэг юм уу. Олон төрлийн асуудлууд одоо бохисдсон байна. Тэгэхээр энэ олон асуудлуудыг бид нар шийдэх гарцыг хайж энэ одоо удаагийнхаа форумыг цар тахал ба эдийн засаг гэдэг сэдвийн дор зохион байгуулж байгаа. Цар тахал ба эдийн засаг форумын хүрээнд явагдаж байгаа.